920 дээр наарад 48 гомдол буюу 48 иргэнээс бүр ингээд яг аль бие усны өргөдөл байдлаар яг тийм гомдол оцсон гинэ. Гэхдээ төрийн эргэлт хийх гэсэн хүмүүсийн нэг бол наараа дэлгэр мөрний бицэн нэг хүүхэн рүү ингээд доллар явуулсан ингээд мөнх тэмбэл гэж хийн ингээд үнэрцэг бүр ингээд гайхаад тэгж асууж байгаа нь бол харагддаг. Бүр ингээд сэтгэл гаргаад ингээд урилга өгөөд ингээд болцоонд урьж хат бүр ингээд очихгүй байхдаа яах вэ? Сайн уу хүмүүс минь бүгдээрээ шинэхэн бичлэгээрээ уулзж байна. За энэ удаагийн бичлэг дээр хэдүүлээ яг одоо Монголын сошиал дээр, Монголын нийгэм дээр яригдж байгаа тэр нэгэн сэдвүүдийн талаар ярих болно. Тэгээ бүгдээрээ шууд бичлэгтээ орцгоё. Манайхан Фенс Реманыхан маань бид бүгдэд зориулаад маш гайхалтай урамшуулалт худалдааг зарлаад байгаа юм байна. За үүнд нь болохоор бүр 2026 ширхэг хонжуур байгаа гэж аахгүй. Бүр үнэхээр гайхалтай байгаа зү тэ. За хэрхэн энэхүү хонжуурт хөтөлбөрт хамрагдах вэ гэхлээр таад маань 18 төрлийн бэлэн гомонгоос дурын нэг төрлийн бэлэн гомонгоо идээд за дотроос нь гарч ирсэн картыг Fence Ramen Mongolia Facebook хуудасны чатаар илгээхэд л хангалттай. Үнэхээр амархан байгаа зү тэ. За энэ 18 төрлийн бэлэн гомонд нь бол бид бүгдийн идэх дуртай бэлэн гомонгод байгаа юм билэ. За миний санаж байгаагаар Fence Ramen байгаа. Тэнгүүтээ хүмүүсийн хамгийн сайн мэддэг гэх юм бол ясны шүлтэ бэлэн гом байгаа. За тэнгүүтээ Yummy байгаа, Hot Pot байгаа гэх мэтчлэн бүр 18 төрлийн бэлэн гом байгаа. Тэгээ та хэд маань энэ бэлэн гомонгоос идээд азтан болох боломжтой. За тэгэд илүү дэлгэрэнгүй мэдээлэл Fence Ramen Mongolia Facebook хуудасаар бүрэн боломжтой байгаа шүү манайхан. За тэгээд та хэдийг маань Азийн тэнгэр ивэг тэгээд намайг үздэг хүмүүс хэрвээ азтан болох юм бол би ч гэсэн маш их баярлна. Тэгээд та хэд маань хэрвээ азтан болох юм бол энэ бичлэгний маань доор заавал бичээрэй. Хамгийн ихэнд яригдах сэдв маань улсын хурлын гишүүн Нааратай холбоотой мэдээлэл байгаа. За дөнгөж саяхан буюу 4 сарын 7-8 өдрүүдэд бол Нааратай холбоотой мэдээллүүд Facebook дээр бол маш их явж исэн. За энэ нэг яасан бэ гэхлээр аль хэдэн сарын өмнөөс л Наараг ёс зүйгүй байна. Ингээл хүмүүстэй сошиалар хэрэлдээд байна. Ийм зүйл байж болохгүй гэдэг асуудлууд аль дээрээс ингээл яригдаад явж исэн шүү дээ. За тэгсэн чинь яг ёс зүйн хорон дээр Наарад 48 гомдол буюу 48 иргэнээс бүр ингээд яг аль бие усны өргөдөл байдлаар яг тийм гомдол оцсон гинэ. За тэгээд яг сошиалэр энэ асуудал нь гарч ирээд тэгээд мэдээж хэрэг сайтуудаас Наара дээр очиод бас юм ярилцлага авсан байгаа байхгүй. Тан дээр ингээд ийм гомдлууд ирсэн байна. Та үүн дээр яг юу гэж харж байгаа вэ? Өөрөө яг ямар байр суурьтай байгаа вэ гэсэн чинь Наара хариулахдаа за би бол энэ асуудалд бол маш багталтай хүлээж авч байгаа. Яагаад гэвэл ингээд надаас өмнө маш олон ингээд хулгайч луйвчд байсан. Одоо жишээлбэл боловсролын сангийн зээл, за жижиг дунд үйлдвэрлэлийн зээл гэх мэтчлэн ингээл тэр хүмүүс бол маш олон ингээ хулгай, луур хийгээд өөрсдөө ашигтай хууль батлаад ингээд явж хахад тэр хүмүүст хизээч ийм гомдол өргөдөл ирж байгаагүй мөртлөө харин намайг ингээд сошиалор хүмүүстэй хэрэлтлээ, намайг ингээд сошиалор лайв хийлээ гэдэг асуудал дээр ингээд гомдол санал ирж байгаад бол би бол маш багталтай баяртайгаар хүлээж авч байна гэж хариулдаг байхгүй. Бүгдээрээ ингээд автуу хамаатан саднараа ингээд бүр ингээд боловсролын зээлийн сангаар сурцсан байдаг. Ийм хүүхдээ улсад би өнөөдөр хизээч хинч ямар ч иргэн энэ хүн миний төлөө миний сонголтыг авч гарчаад одоо миний боломжийг хулгайсанд би гомдож байна гэж мэдүүлж байгаагүй ард түмнийг өнөөдөр энэ хүн чинь ингээд ёс зүй ингээд бүдүүлэг хүүхдээ байна. Сошиалд ингээд чинь гэртээ ингээд хараагаад лайв хийгээд байна гэж ингэж сэрэж аваадаа би баяртай байна. Харалтай биш. Үүнээс гадна яг тэр сэтгүүлч нь ингээл тань дээр ирсэн тэр гомдлууд нь яг ямар хуу гомдлууд байна гэж Наарагаас асууж байгаа хгүй. За тэгсэн чинь Наара болохоор за тэр гомдлууд бол үнэхээр ингээд инээдтэй яалтчгүй ингээд троллууд бэлээ гэж би харж байгаа гэдгсэн. Яагаад гэхлээр тэр 48 гомдлууд донд ингээд 2-3-2-3-аараа бүр ингээд яг адилхан гомдлууд байна гинэ. Тэгэд ядаж та нар ингээд хуулж байгаа юм бол ингээд би бинээс арай өөрөөр ингээд хуулаач. Бүр баа бэгүү ингээд нэгч үсэний зөрөөгүйгээр ийм адилхан гомдлууд ирсэн. Энэ бол яалтчгүй юм тролл исэн. Тэгээд та нар хүнээс мөнгө аваад ийм гомдол гаргаад ийм ажил хийж байгаа юм бол ядаж жоохон сэтгэлтэй байгаа ч гэдэг байдлаар бол хариулж исэн. Давхцлыг харахаар их сонирхолтой. Хавэсийн Өвөрхангай аймгийн Арвайхээр сумаас ирүүлсэн одоо гомдол нь Баянгол дүрийн 17 дугаар хорооны Саран цэцэг гэдэг иргэн болон Сүгэн хайрхан дүүргийн 40 дугаар хорооны иргэн анх баяр нарих бүр баа бэгүү нэг үг үсэг утга агуулга бүр ингээд би эдгэрийг тролл гэдэг байгаа байхгүй юу? Тролл гэдэг чи эднэр байхгүй юу? Ядаж сэтгэлтэй ажиллалтаа.
Тэгээд энэ асуудал нь яг хэрхэн шийдвэрлэгдэх вэ гэхлээр одоо энэ Нарагийн хэлж байгаагаар те одоо энэ гомдол гаргасан 48 иргэн бүгдээрээ ирж иж бид нар ингээд хуралдаад энэ асуудал бол шийдвэрлэгдэнэ. Түүнээс би одоо энэ хүмүүсийг яг яаж гомдоосон, эрхэнд нь хэрхэн халдсан гэдгээ би өөрөө мэдэхгүй байгаа учраас яг бүгдээрээ ингэж уулзаж хуралдаж эцсийн байдлаар шийдвэрлэгдэх юм аа. Түүнээс яг бүгдээрээ ирэхгүй те ингээд цөөхөн хүн ирэх юм бол шийдвэрлэгдэх боломжгүй гэдэг байдлаар бол хариулж байгаа харагдсан. За тэгсэн чи яг тэр нөгөө сайтын сэтгүүлч болохоор бас Нарагийн одоо нэг бичлэгнийх нь талаар бас нэг асуулт асуудаг байхгүй. За түүн дээр болохоор та ингээд алкогол хэргэлцсэн байсан уу гэдэг байдлаар тэр асуултаа бол тавьдаг. За тэр бичлэг нь ямар бичлэг байсан бэ гэхэлэр Нараг ингээд одоо үсээ ингээд задгаа тавьчихсан. Тэгээд одоо ингээд үс нь ингээд одоо юу гэмдэ нүүрнийхээ урд нь ингээд нилээ ингээд ороод асуулт тавиад ингээд явж байгаа нэг бичлэг нь ингээд тавигдсан байхгүй юу. Тэгээд учралт хэлэхэд залуу хүн ер нь тэгээд замын ихэнд урагчтай хансвал замын төгсгөлд бас гашуун байх вэ. Чингис хаан одоо бүх түүхэнд гардаг ганц л үзэдгүй байсан юм бол урагч байсан шүү. За тэгээд аман дээр авилгатай тэмцэн гэж байгаа ч үнэндээ тэмцэхгүй байна гэдэг чинь одоо кабинетийн бас сонголтоос ч бас илэрхий харагдаж байна. Жишээлбэл авилгатай тэмцэх газар дээр гомдол мэдүүлэг нь баримт нотлохоотойгоо очсон байгаа. Энэ одоо B2 сайд болох ч штэ тий. Энэ хүн одоо ингээд заавал ингээд засаг төрд ингээд байгаад ингээд сайд болоод явах хэрэгтэй юм уу? Яг энэ бичлэг нь хүмүүсээс нэлээд шүүмжлэлт агуулж ирсэн л та. Одоо ингээд хуралч хуулганд оролцож энэ үс нь одоо юу вэ? Үсээ ямар амар ингэж арцаалгасан юм бэ ч гэдэг юм уу да тий. Ер нь хүмүүс нэлээд шүүмжилж байгаа гэдэг нь бол харагдчихсан. За тэгээд Нара үүн дээр яг юу гэж хариулсан бэ гэвэл одоо тэр чинь ингээд хурал үргэлжилсээр хаад бүр ингээд шөнийн 1 цаг өнгөрч ирсэн юм аа. За тэр үед бол мэдээж хэрэг би маш их ядарсан байсан. Тэг ядарсан учраас ингээд нэг жоохон сонин ярьсан. Түүнээс шул би нэг одоо үгүй алкогол хэргэлдэг хүн бол биш. Бүр хаа нэг те төрсөдрөөрөө ч юм уу найзуудтайгаа уулзаж нэг ганц 2 глас вайн л уудгаа. Түүнээс би ингээд нэг арх алкогол хэрэглээд байдаг хүнч бас биш ээ. Тэгээд тэр үед яг ууцсан байсан юм уу гэвэл үгүй уугаагүйсэн. Үнэхээр ингээд ядраад ингээд нүд сүмж гисэн байсан гэдэг байдлаар бол хариулсан байгаа. Тэгээд энэ асуудал нь хэрхэн шийдэгдсэн бэ гэх юм бол 4 сарын 7-нд Тэнгэр телевизийн оруулсан нэгэн мэдээ байгаа байхгүй юу. За үүн дээр улсын хурлын гишүүн Наран Туяа Нарагийн ёс зүйн асуудлыг ёс зүйн дэд хорооны хурлаар өнөөдөр хилэлцэх тов гарсан ч эрс хүрээгийн улмаас хойшлоллоо. Энэ дэд хорооны хурлаар төрийн албаны нэр хүндийг унгаасан өсвөр насны залууст зүрэг үлгэр дуурайлал үзүүлсэн зэрэг Наран Туяа Нара гишүүнд хаягдж ирсэн 48 гомдлыг хилэлцэх байсан юм. Харин ёс зүйн дэд хороонд дуудагдсан гишүүний хувьд энэ гомдлуудыг зохиомжл гэж үзжээ гэдэг ийм одоо мэдээ бол орсон. За тэгээд яг энэ Нарад ирсэн гомдлууд нь яг ямархуу гомдлууд байсан бэ гэдгийг би та нартай нэг цохос уншиж хүргэе. За хамгийн ихнийх нь болохоор 2026 оны 2 сарын 27-нд очсон гомдол байгаа юм байна л да. За үүн дээр улсын хурлын гишүүн Наран Туяа Нарад ямар ч ёс зүй алгаа арай дэнэж байна. Сошиалор нэг орилж хашгирсан хүн л байх юм а. Наран Туяа Нараг улсын хурлын гишүүнээс эргүүлэн татах мөн улсын хурлд чагсаалтаар сонгогддгийг болиулмаар байна. Өсөлт гаргасан сонгоо хайрхан дүргийн иргэн Саран Туяа гэдэг ийм гомдол ирсэн юм байна. За дараагийнх нь болохоор хүндэт Монгол улсын их хурлын ёс зүйн хорооны дарга гишүүдэд иргэн өнөр жаргал би Монгол улсын их хурлын гишүүн Наран Туяагийн олон нийтийн цахим орчинд удаа дарга гаргасан доромжлол ёс зүйн үг хэллэг үйлдэлтэй холбогдуулан гомдол гаргаж байна. Монгол улсын үндэсний хуулийн 16 дугаар зүйлийн 16-гийн 13-т иргэн төрийн байгууллага албан тушаалтан өргөдөл гомдол гаргах хэрэгтэй гэж заасан байдаг. Мөн төрийн албаны тухай хууль, улсын хурлын тухай хууль болон улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмд төрийн өндөр албан тушаалтан нь иргэдийн нэр төр алдар хүндийг хүндэтгэх олон нийтийн өмнө үлгэр жишээ байх. Ийм эв нэгдлийг дэмжих үүрэгтэй гэж тус заасан байдаг. Гэтэл дээрх гишүүний сошиал орчинд илэрхийлсэн байр суурь үг хэллэг нь иргэдийг доромжлох, гутаанд доромжлох шинжтэй, нийгэмд үл ойлголцол, талцал үүсгэх эрсдэлтэй улсын хурлын гишүүний ёс зүй хариуцлагын шаардлагад нийцэхгүй байж болзошгүй байна. Иймд улсын хурлын ёс зүйн хорооноос уг асуудлыг холбогдох хууль дүрмийн дагуу хянан хэлэлцэж, ёс зүйн зөрчил гаргасан эсэх талаар албан ёсны дүгнэлт гарган олон нийтэд ил тод мэдээлэхийг хүсье. Шаардлагатай тохиолдолд тухайн үйлдэлтэй холбоотой нотлох баримтыг гаргаж өгөхөд бэлэн байна гэтэнгүүтээ хүндэтгсэн иргэн очир баяр гэдэг байгаа байхгүй юу. Тэгэд нүг хамгийн яг одоо юу гэдэг энэ гомдлын яг
дээрхтэй яг эхлэл хэсэгт нь эргэн үнэр жаргал бий гэж эхлэнгүүтээ хамгийн одоо ингээд төгсгөлт нь хүндэтгсэн эргэн очир баяр гэдэг ингээд нөгөө нэр нь зөрчсөн байгаа байхгүй те. Тэгэд энэ бол нэг бас ингэж наараа өөрөө ингээд одоо юу гэдэг нь тодруулаад ингэж бол гаргаж ирсэн байсан. За дараагийн гомдлон гэх юм бол Эргэн Батбаяр миний би их хурлын гишүүн Наран Туяагийн удаа дараагийн сошиал доромжлол зохисгүй үг үйлдэлүүдэд гомдож байна. Үндсэн хуулиар хүлээсэн улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмийг зөрчсөн эсхийг ёс зүйн хорогоор хилцэн дүгнэлт гаргаж олон нийтэд танилцуулахыг хүсэж байна гэд яг нүг саний одоо юу гэдэг өмнөх гомдлын нэг хэсэгтээ бас ингэж адилхан юм шиг бол надаа яг ингээ уншсан чинь бол санагдаж байна. За дараагийн гомдлон гэх юм бол Монгол Улсын их хурлын ёс зүйн дэд хоноонд мөнх төрийн Наран Туяа нь олон нийтэд ил тод мэдээлэгдсэн их сурвалжуудаар бол мөнх төрийн Наран Туяа наараа нь хувийн амьдрал хүүхдүүдийнхээ аавын талаар дэлгэрэнгүй мэдээллийг аль бие ёсоор нийтэд зарлаагүй байна. Тодорхой нас хин гэдэг хүнтэй хүүхдтэй болсон гэх мэт мэдээлэл нь баталгаатай их сурвалжаар нийтэд зарлагдаагүй тул бага насны хүүхд уруу татсан бэлгийн шинжтэй гэмт хэрэг үйлцэн эсэх талаар гишүүний үйл ажиллагаа олон нийтийн ёс зүйд нийцэж байгаа эсхийг хянаж өгнө үү Эрдэнэбат гэд бичсэн байгаа байхгүй. Муу яг нааратай холбоотой энэ асуудал дээр өөрийнхөө дуу хоолойг илэрхийлсэн хүн бол маргадизм байгаа. За маргадизм гэд фэйсбુક дээр нэлээд олон дагагчтай нэг эмэгтэй байдаг шүү дээ. Би бас өмнөх хэд хэдэн бичлэг дээрээ бол ярьжсэн. За тэрээр юу гэж ярьсан бэ гэхэлэр наараа өнөөдөр 500 хэдэн мянган дагагчтай. Тэгэхээр ингээд 500 хэдэн мянган хүний итгэлийг олчихсон байна гэсэн үгээ. А гэхдээ төрийн эргэлт хийгчсэн хүмүүсийн нэг бол наараа байдгаа гэж хэлээд за тэнгуүдээ хэрвээ бүгдээрээ тэ наарагийн өмнөх тэр лайв бичлгүүдийг ухаад үзэх юм бол Кнофо тэрбум төргөөр одоо ингэж худалддаг гэдгийг амаараа хэлчихсэн хүн чинь өөрөө наараа байхгүй да гэдэг зүйлийг ярьдаг байхгүй. А гэхдээ маргадизмын тэ яг хэлэх гээд байгаа гол санаа нь гэх юм бол одоо бид нар ингээд наарагийн үг хэллэг дээр ингэж гомдол гаргаад энэ хүнийг эргүүлэн татья гэж яриад байна. Яг үнэндээ одоо энэ наараа цэцэг бямба гэх мэтчлэн тэ худлаа уус төрчдөг хүмүүсийн цаанаага тий яг жинхнээсээ хулгай хийдэг, луур хийдэг, төрийн мөнгнөөс иддэг. Тэгээд арт иргэдтэй юм хэрэгтэй хууль санаачилдаггүй зөвхөн өөрсдөө хэрэгтэй хууль санаачилдаг тэр хүмүүсээс бид нар ёс зүйн нэхэх хэрэгтэй маа гэдэг зүйлийг ярьдаг байхгүй юу. Тэгээд тэр хүмүүсээс одоо ингэж ёс зүйн нэхгүй гэж явсаар агаад те наараа одоо жишээлбэл татан буугдлаа гэхэд дараагийн наараа байж л байхгүй да гэдэг зүйлийг бол ярьдаг. Тэгэд хамгийн сүүлийн өгүүлбэр нь гэх юм бол энэ хүмүүстэй ёс зүй тооцож чадахгүй байгаа. Ёс зүйн дэд хороо өөрсдөө ёс зүйн дэд хороо гэж хэлхээсээ ичих ёстой гэдэг өгүүлбэрийг бол хэлсэн байгаа. Наараа бол нэг тийм муу хүн бол биш шүү дээ. Гэхдээ үндсэн хуулийг зөрчөөд төрийн эргэлт хийх гэжсэн хүмүүс донд наараа явж исэн байхгүй юу? Одоо наараа бол нэг дүр шүү. Наараа цэцэг бямба энэ худлаа их орончдыг захиалж байгаа тэр ард байгаа том дөрүүд дээр бид нар ёс зүй хариуцлага шаардах хэрэгтэй байхгүй юу? Өнөөдөр наараадаа бид нар хариуцлага өгөөд наараг татан буулгая тий. Гэхдээ дараагийн наараа гарч ирэх байхгүй юу? Тэгэхээр бид нар наараа дээр хариуцлага тооцохоосоо илүү нөгөө нэг ард нь тэр хүмүүсийг захиалаад байгаа тэр том дөрүүд дээр бид нар ёс зүйн хариуцлага шаардах хэрэгтэй. Энэ одоо мэт ингээл идэж уух мөнгө төсөв иддэг эрх мэдлээрээ дамжуул идэж ууж байгаа эх орноо худалдаж байгаа энэ хүмүүсийн эх орноос ард иргэдээс урвж байгаа үйлдэл мөн шүү дээ. Энэ хүмүүстэр бид нэр хариуцлага тооцох хэрэгтэй. Энэ хүмүүстэр бид нар хариуцлага тооцож чадахгүй байгаа ёс зүйн дэд хороо өөрсдөө ёс зүйн дэд хороо гэж хэлхээсээ ичих хэрэгтэй байхгүй юу? За тэгээд наараатай холбоотойгоор бас сэтгүүлч өнөр цэцгийн постуудыг хүмүүс ухаж гаргаж ирсэн байгаа. За нэг нь болохоор яг одоо цаг үедтэй яг 4 сарын тэр 7-8 үед л оруулсан пост байгаа байхгүй. Нэг пост нь болохоор бүр 2023 онд оруулж исэн пост нь байгаа байхгүй. Тэнгүүдээ нэг хоёр туйлд одоо сэтгцийн ингээд өөрчлөлт гэдэг дээ шүү дээ. Бараг ийм өөрчлөлттэй юм шиг л байх юм да гэдэг утгатай постыг бол оруулсан байсан. За энэ 2023 оны пост дээр юу гэж бичсэн байсан бэ гэхлээр энэ наара гэж нэг сэтгцийн өвчтэй заван авгаа байна. Ээжигээ сошиалт муулна, нөхрөө муулна, найз залуугаа муулна. Хатам аав ээжигээ муулна, амьдарч байгаа газрынхаа нутгийнханг муулна. Хамгийн хайртай хүмүүсээ олонний шүлс рүү хайж кайф авдаг заван авгаа одоо над руу шүлстэд эхэлжээ. Ийм хүмүүсээс үнэхээр айж явдаг. Хагас галзуу, үгүй бүр бүтэн галзуу. Галзуугаа хүүхэд гаргаад ямар юмны гормон билүү, даварч билүү холбож тайлбарлана. Яасан ч өөрчлөгдөж дуустдаггүй давартай юм. Хүн бүхэн л төрдөг, хүн бүхэн л амьдран штэ. Амьдралаа нэг өргөдүүлэх гээд ятна. Чаавас бусдыг байнга дормжлон гадаад төрхөрнө. Тэгснэ улсын хурлын гишүүн мөрөөд нь мэдхгүй гэдэг ийм постыг оруулаад за энэ пост нь бүр 13 мянган реакшныг авч исэн юм байна. За тэгсэн чинь яг одоо цаг үед оруулсан пост нь болохоор наарагийн хідэн
П хэлэх ирээдийг яаж хохиросон юм бэ? Хэдэн сая доллараар яригдах хулгайгаа яриач та нар жидүү хөгжлийн банк, БЗС, тендерийн хулгайч нар нүүрсчид тойрч сууж байгаад наараг шүүгээд суух юм гинэ хөрхөдөө. Ямар ч хамгаалалт байхгүй үнийг хэлсэн эмэгтэйчүүдтэй дээрлэхүү гэж. Үр хүүхэд аав ээжийг нь ойрлуулад нийгэмд дүүжилдэг, шоронд дүүжилдэг харгас новшнууд. Наара чи хөөрхөн харагдаж байна. Амжилт хүсье гэдэг ийм пост оруулж исэн юм байна л та. Тэгээд яг энэ хоёрыг нь харьцуулаад хүмүүс гаргаж ирсэн байлээ. За тэгээд мөн яг энэ асуудалтай холбоотойгоор бүгдээрээ улсын их хурлын гишүүнийг эргэн татах хуулийн талаар мэдээж ярих хэвээр. За одоо яг энэ UBN сайт дээр 2 өдрийн өмнө орсон нийтлэл байгаа байхгүй юу? За үүн дээр ерөнхийлөгчийн улсын их хурлын гишүүнийг эргүүлэн татах хуулийн санал хураалтыг пүрэв гарагт явуулна гэдэг ийм одоо нийтлэл орсон юм байна. За энэ дотор нь өнгөрсөн 7 хоногт улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн улсын их хурлын гишүүнийг эргүүлэн татах хуулийн улсын их хурлаар хилэлцэх хэсгийг хилэлцсэн. Улмаар хилцгийг дэмжсэн хэсэг санал хураалт явуулах байсан ч чуулганы танхимдах гишүүдийн эрс хангалтгүй улмаас ардчилсан намын бүлэг 1 хоногийн засварлага авсан. Иймд энэ 7 хоногийн пүрэв гарагийн чуулганы хуралдаан хүртэл санал хураалтыг хойшлуулсан юм. Тодорхойлбол пүрэв гарагийн 10 цагаас эхлэх чуулганы хуралдаанаар санал хураалтыг явуулах юм гинэ. За тэгэхээр одоо яг 2 хоногийн дараа яг ингээд эргүүлэн татах энэ хууль батлагдах юм уу үгүй юм уу? Энэ хууль яг яах юм гэдэг тэр эцсийн шийдвэр нь бол гарах юм байна. Тэгээд тухайн үед нь гарахаар нь би бас дараагийн бичлэгтээ яг ямар одоо шийдвэр гарсан бэ гэдгээ та бүгдтэй бас яриад явъя гэж бодлоо. Яг саяны ярьсан улсын их хурлын гишүүнийг эргүүлэн татах тухай одоо ярихын тулд бүгдээрээ бас 2 хүний пост 2 хүний үзэл санаа гэс ярихгүй байхын аргагүй байна. За эхнийх нь болохоор улсын их хурлын гишүүн Лувсан Жамц байгаа хгүй. За тэрээр өөрийнхөө сошиал хуудас дээр нэгэн постыг оруулсан. Монгол улсын төрийг сонгох эрх танд бий, сонгохгүй байх эрхч танд бий. Харамсалтай нь өнөөдөр чуулганаар хилэлцэх гишүүний бүрэн эрх хугацаанаас өмнө дуусгар болох санал хураалт энэ эрхийг та биднээс авч цөөн хэдэн хүнд өгөхөөр байгаа тул хуулийн төслийг би дэмжихгүй. Ийм агуулгатай хуулийг хилэлцэх эрх надад ч улсын хурлд ч байхгүй. Хэрэв энэ хууль батлагдвал арт түмнээс сонгогдсон ардчилсан засаглал үндсэн хуулийн цэцгийн 9 гишүүн болон сонгуулиар олонх болсон намын дарга буюу ердөө 10 хүний гарт орно. Түмнээ төлөөлж түрээ түшиж байгаа хүн тангарахтаа үнэнч байж ёс зүйтэй байх ёстой. Байж чадахгүй бол та түүнийг дахин сонгохгүй байхад л болно. Энэ эрх зөвхөн танд л байх ёстой. Өөр хүнд ч энэ эрх байх ёсгүй. Улс төрч ирнэ, улс төрч явна. Монголын ардчлал мөнх оршин. Ганц зэргийн Лувсан Жамц би арт өмнөхий элчийн хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрт ёс түүх соёлынхаа уламжлалыг хүндэтгэж Монгол улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байж гишүүний үүргээ чин шударгаар биелүүлнэ гэж тангаргалаа. Миний би энэ тангаргаасаа нэцвэл хуулийн хариуцлага хүлээнэ гэд ийм одоо пост имийг бол оруулсан байсан байхгүй юу. Тэгэхээр ерөнхийдөө бол улсын их хурлын гишүүнийг эргүүлэн татах тухай хууль нь ер нь ингээд цаашлаа ингээд энэ батлагдах юм бол ингээд байж болохгүй, энэ зүйл бол байж болохгүй, энэ бол ингээд ардчлал биш ээ гэдэг утга агуулгатай энэ зүйлийг бол ингэж бичсэн байгаа байхгүй юу. За дараагийн ярих хүн бол Ган Жавхлангийн пост байгаа. За тэрээр 4 сарын 10-нд энэ пост оруулсан байгаа байхгүй юу. За үүн дээр наара бол өгөөш юм аа. За олон хүний дургуй гүргэх нэг пост биччихээ ойлгох цөөн хідэн ойлгоно биз. Өнөөдөр улсын их хурлын гишүүнийг эргүүлэн татах хуулийг хэлэлцэх эсгээр санал хураана. Ер нь бол хуулийг хүчээр түлхэх хамаг тохиргоогоо хичгсэн тэрч бүхэл ардчилсан нам дотор хүртэл дэмжих кнофн тодорхой болчихсон тууж яваа байхаа. 1-2 дугаар хилцүүлгийг гэрлийн хурдаар хурдлуулж улсын их хурлын гишүүдийн орлогын саналаар хууль батлагдах байх. Тэгсэн ч гэсэн эс үйлдэх нь өөрөө хүлээмжшүүлсэн гэсэн үг учраас дуугарч чадах нь дуугарч байх л хэрэгтэй. Наара юу? Гол өнцгөө хүнд нь хэлэхэд надад дургүй байгаа бол түүний дахиж сонгохгүй байхад болно. Энэ бидний хичээл. Түүнээс биш мууч сайнч энэ миний төлөөлөл гээд түүнийг сонгоод гишүүн болгосон хүмүүсийн төлөөлөх эрхийг намын олонхоор төтөлцөж болохгүй. Дүнг сонгогчд тавих ёстой болохоос нам тавих ёсгүй. Монгол улсын 500 мянган иргэн тухайн гишүүний ёс зүйн асуудлаар цахим гарын үсэг зурсан тохиолдолд хилцсэн гэсэн бол өөр хэрэгээ. Одоо бол хорооны нэг анаа явуулахад л ёс зүйн дэд хороо нь авч хилцэх нь. Энэ бүхнийг хэд олонхон тов тодорхой парламентын гишүүдийн саналаар үүнийг шийднэ гэвэл нам л шийднэ гэсэн үг. Өнөөдөртөө бол ман. Жишээ нь 2020 онд хүн намаас доор чонд ганцаараа улсын их хурлд сонгогдож тэр наманд парламентэд судалтай улс төрийн нам болж байсан. Одоо энэ хуулиар бол тухайн үеийн хүн намыг парламентэд суудалгүй болгоод намнаад
хаячих боломж эрх баригч намд нь үүснэ гэсэн үг. Бүлэг байгуулахад нь саад хийж болно. Гэтэл Дорж хаанд тухайн үед салхи хагалж жим гаргасан учраас өнөөдөр хүн нам улсын хуралд ан болон маны араас чигсэж байна. Ёс зүйн хэмжээ тодорхойгүй үлдэж байгаа нь маш том зайлаа. Намаас ч бай, иргэдээс ч бай, хаанаас ч бай гишүүнийг эргүүлэн татах санаачлаг гарлаа гэд үүнийг шийдэх хэрэг үйл явц нь улсын хурлын гишүүдийн олонхоор баталж байгаа бол энэ бол буруу болно. Эцсийн эцэд улсын хурлын гишүүн байгаа үгүй юу гэдгийг иргэд биш эрх баригч нам үндсэндээ нэг дарга нэг намын чтэй фракц нь шийднэ гэсэн үг. За гих мэт ийм нэлээд урт постыг оруулсан байсан. Тэгэд яг энэ асуудал дээр та хэд маань юу гэж бодож байна гэдгийг манай хаан комент хэсэгт бичээрэй. За манай хаан одоо бүгдээрээ дараагийн ярих сэдв рүү орцгоё. За энэ сэдв нь мөнх тэмбэрл болон дэлгэр мөрөнтэй холбоотой мэдээлэл байгаа. За хэрвээ Facebook ашигладаг хүмүүс маань бол аль үшэний харсан байх гэж бодож байна. За энэ хоёр яг бие биен рүүгээ ингэж одоо дийссэн гэхээр бас арай биш юм шиг те. За ер нь л бие биенээ меншн хийгээд бие биен рүүгээ ингэж чиглэсэн нэлээд олон ийм одоо цуврал постуудыг бол оруулсан. Тэгээд одоо бүгдээрээ яг энэ талаар нь ярьцгаая. За би яг энэ одоо пост юмнуудыг ингээд хараад олон хүмүүст хүрээд харна би. За энэ болгоно нь яг хаанаас яаж эхэлж вэ гэд бодож исэн байхгүй юу. За тэгсэн чинь 4 сарын 5-ны өдөр яг дэлгэр мөрний охинтойгоо хамт хийсэн бичлэгнээс нь бол улбаалж гарч ирсэн байна л да. За энэ бичлэг нь болохоор яг дэлгэр мөрний том охин нь одоо ингээд аавыгаа те та арьс арчилгаа хийдгүү. За өнөөдөр хоёулаа ингээд арьс арчилгаа хийя гэдэг байдлаар нэг бичлэг хийсэн байхгүй. Тэгэл аавдаа ингээд бүтээтгүн танилцуулаад те энэ бол тийм бүтээтгүн ингээд танилцуулаад ингээд арьс арчилгаа одоо хийж байгаа нэг юм бичлэг бол орсон байгаа. За тэгсэн чинь яг энэ бичлэгнийхаа дундуур те одоо нэг юм янз бүрийн юм арьс арчилгааны бүтээтгүн гаргаж ирээд ирсэн чинь дэлгэр мөрөн одоо энэ бүтээтгүнүүдээ нүрэндээ апресс хийлгэсэн нөгөө залууд санал болгох зүгээр юм байна гэдэг байдлаар хэлсэн байгаа байхгүй. Тэгээд нөгөө нүрэндээ апресс хийлгэсэн гэдэг чинь мэдээж хэрэг тэр бол мөнх тэмбэрл байгаа штэ те одоо нөгөө ирүүнийхээ үлээ шанааныхаа хэсэг лөө ахуулсан. За тэгэл сүүлд уруул хийлгэсэн ч гэдэг юм уу та тий. Тэгээд яг мөнх тэмбэрл рүү чиглэсэн байдлаар яг ингэж хэлсэн байт юм байна. Тэр тэгэхээр хөгшүүлдэггүй арсыг. Нүүр амунта янз апресс хэлээд байгаа нэг залуу байгаа шүү дээ. Тэрэнд наадахаа сайн сурталчлаж. Яах юм? Тэр хүн чинь харин та нарт сайхан амин жишээ болсон юм шүү. Нөгөө нэг оруулаа хийлгээд байгаа хүн. Тэгсэн чинь мөнх тэмбэрл үүнийг нь харчаад 4 сарын 7-нд нэгэн пост оруулсан. За энэ постныхоо зураг тэр өөрийнхөө зургийг болон дуучин дэлгэр мөрний зургийг оруулангуудаа би өөрчлөгдөж хандлаа. Одоо чамайг өөрчлөе хүчтэй байгаарай гэтэнгүүтээ дэлгэр мөрнийг меншн хийсэн байгаа байхгүй. За тэгсэн чинь дэлгэр мөрөн яг энэ өдөр нь буцаагаад ингэж хариу пост бол оруулсан. За энэ пост дээрээ нэг этгээд өөрийгөө мүлжиж дуусаад намайг мүлжих юм гинэ. Би одоо яана нэг иймэрхүү болох байх та. Одоо ингэж ха гэж юм шиг байна. Ингээд гээ гэд ингээд бичсэн байгаа байхгүй. За тэгээд би иймэрхүү болох байхтаа гэтэнгүүтээ өөрийгөө нэг юм эмгтэй болгоцсон те. Нөгөө ингээд аппликейшнээр эмгтэй болгочтой штэ. Тэгэл өөрийгөө нэг юм хүстэй болгоцсон ийм зураг тавиад за тэнгүүтээ аавын хайртай охин тэр хүсэлтийг нь сонсоод миний аавыг бити өөршгөө болгоочтой гэж уйлсан гэсэн. Харин би одоо бол тэр ирэмсэг гэтэнгүүтээ хаалтан дотор уучтаар ихэмсэг гэх гэж байгаад буруу биччихжээ гэтэнгүүтээ хаалтаа хаагаад залууг их зүгээр харахыг хичээдэг юм а. Учир нь тэр өөрийгөө золиослож бусдын тархинд өвөрлөж чадаад байгаа юм. За юутай ч намайг хэрхэн өөрчлөхийг нь харъя. Нэг юм сануулж хэлэхэд намайг өөрчлөх гэж байгаад аргаа бараад та нар шиг өөртөө өөрчлөгдсөн тохиолдол их байгаа шүү. Өөрөө л харин хүчтэй байгаараа да ха гэд нэг юм постыг оруулсан. За тэгсэн чинь мөнх тэмбэрл дахиад хариуг нь маргааш нь буюу дахин нэг пост оруулсан. За үүн дээрээ болохоор миний нүүр бол Монголын гоо сайхны эмнэлгүүдийн хүсэмжит нүүр гэтэнгүүтээ дахиад одоо тэр дэлгэр мөрнийг меншн хийгээд за тэнгүүд яг тэр дэлгэр мөрний нөгөө хэлжсэн нөгөө үг байгаа шүү дээ. Яг тэр бичлэгнийх нь хэсгийг ингэж оруулсан байгаа. За тэгсэн чинь яг энэ хоёрын одоо энэ зүйлээс нь болоод зураач оргил маань бас яг энэ хоёрыг зурцсан байгаа хгүй. За ингэж зурхтаа ингэ нөгөө нэг дуучин дэлгэр мөрнийг бол ингэж яг урталтан зургуудаа нөгөө мөнх тэмбэрлэгтэй нөгөө юу гэдэг үлээ тэр чинь Питер Пин гэдэг хүүхлийн гардаг те нэг юм тохиуртай ийм одоо юу гэдэг тийм болонгуудаа өөрчлөгдөг гэсэн юм уу юу гэсэн гэдэг ингээд үг бичсэн байгаа хгүй. За тэгсэн чинь мөнх тэмбэрл яг энэ зургийг нь одоо ингэж оруулангуудаа Монголын гоо сайхны эрт тэнгэрүүд гэд ингээд бичсэн байгаа хгүй. За тэгээд дараа нь дахиад мөнх тэмбэрл ингээд дэлгэр мөрний меншн хийнгүүтээ ахтай кофе уулаа гэдэг нэг бичлэг бол оруулсан. Би нэг стори гэдгийа. Тэгэж бэб ресторант орох гэж ирсэн шүү дээ бэб. Намаа оруулж ирээ бэб. Намайг оруулчихчих бэб. Бэб хүй. Яасан бэб? Намаа оруулчих гэж ах чинь бэб. Sorry бэб.
дараагийн сторийн Энэ бичлэгийг бүр 615 мянган хүн үзсэн байгаа хгүй юу. За тэгсэн чинь дэлгэр мөрөн зөрүүлээд дахиад хариу өгөхөөр доошоо орчих гээд байгаа юм шиг санагдаад яг үндэ би чамтай холбогдсондоо ичээд байна. Болцохооч тэхүү гоо сайхны хүсэмжит нүүрч гэх шиг би үндэсний хэмжээний алдар нэрээрээ ийм жижигхэн зүйлтэй зөөрлөж бичиж байхдаа хүртэл гар салганаж байна шүү дээ. Тэгээ залуу минь би чамайг хувь хүний чинь хувьд ундаг машин шиг чинь үнэлсэн шүү. Үнэхээр чи начиг болъё гэвэл надтай биш эхлээд солонгон арттай харьцаа тэр яг анх чам шиг байсан юм гэдэг ийм постыг бас ингэж оруулсан байхгүй. Тэгээд энэ постэнд бүр өөрийнхөө зургийг оруулангуудаа мөнх Тэмбэрлэлийн те бүр маш олон жилийн өмнөх зургийг бас ингэж хамт оруулсан байсан. За тэгээд дараа нь та бүхэндээ сайхан өглөөний мэндийг төвшүүлээ. Санаж сэтгэсэн бүхэнд биелэх болтугай. Энэ ямар байлаар адилхан зурдаг хүн бэ гэдэнгүүтээ нөгөө нэг зураач орхилийн зургийг дахин ингэж оруулсан байгаа байхгүй. За тэгээд 4 сарын 10-нд дахиад дэлгэр мөрөн пост оруулсан. За энэ постэндээ болохоор сайхан өглөөний мэндийг төвшүүлээ. Санаж сэтгэсэн бүхэнд биелэх болтугай хураа. Би эртнээс л хүүхэд байхасаа л зураач хүмүүсийг биширдэг шүтдэг байсандаа зураг зурна гэдэг үнэхэрийн агуу мэдрэмжээ. Зүгээр л нэг морь зурхад яадаг билээ тийм биз дээ. Би бол морь зурлаа шууд унаг хилжиг. Тэр нэг гуйлт байна. Одоо намайг баярлаж байгаагаар, инээж байгаагаар, нэг гой жаргалтайгаар инх амгалан хаан шиг зураад өгөөч гэдэг ийм одоо хүсэлт ингэ тавьсан юм байна л да. Тэгээд яг энэ зурган дээр болохоор зураач орхилийн зураг байгаа хгүй. Тэнгүүдээ дэлгэр мөрний ингэ уйлж байгаа те. Энэ зурган дээр нь энэ одоо үнэхээр гомдлоо гэдэг одоо нөгөө нэг дэлгэр мөрний нэг юм мим яваад идэв штэ те. Та нар яасан муухай ингэж гомдлоо гэл нэг юм мим бидэв штэ. Яг тэрийг нь ингэж зурсан байгаа хгүй юу. Тэгээд мөнх Тэмбэрл яаж энэ зурган дээр нь зүгээр байх вүтэ те. Яг энэ зургийг нь бас оруулангуудаа гэзүгүй зандан тэнгэрийн ах гэд ингээд бичсэн байгаа. Тэгэд энэ үг бол те хинэ дэлгэр мөрний дууных нь үг штэ. За ингэж бичээд за тэгсэн чинь дэлгэр мөрөнд дахиад гэзүгүй зандан тэнгэрийн ах махч гэж бичээд өдөөд байгаа юм да. Надад ерөөсөө энэ хүнд уурлаж бухимдах ямар ч асуудал байхгүй. Харин би тэрний хүүхэд болж төрсөн бол үнэхэрийн уурлаж бухимдах байсан. Яхаараа би аав шиг ийм хөөрхөн биш байдаг билээ гэж бодоод ха гэдэг жан. За тэнгуүтэй агуу шүү дээ. Яг үндсэн хундаа минь ямар байсныг бид бүгдээрээ бурхантайгаа хамт мэдэж байгаа шүү дээ гэтэнгүүтэй мөнх Тэмбэрлийн яг одоогийн зургийг бас л яг өмнөхтэй бүр олон жилийн өмнөх зурагтай нь дахиад харьцуулаад ингэж тавьсан байгаа. Тэгсэн чинь мөнх Тэмбэрл дахиад гой биетэй гомдолсон пост хийдэггүй дээг яха эр хүн шиг үзчихүү гэтэнгүүтэй дэгийг меншн хийгээд тэнгүүтэй өөрийнхөө нөгөө нэг булчин шүрмсийг гаргасан тийм зургийг хийнгүүтэй дэлгэр мөрний бас нэг зургийг оруулаад тэгээд энэ пост нь бол бүр 1300 реакшныг авсан байсан. За тэгсэн чинь дээг дахиад яг энэ хоёр зургийг нь оруулангуудаа манай Хөвсгөл аймгийн Атмаа Наба хэлсэн байлээ шүү. Гүрээнд ганцхан шаана гэж. Тэгээд шаачдахгүй бол өөрөө шаалгуулна гэсэн байлээ ха. Би бол багасаа батга шахах дуртай хүүхэд байсан. Наад хамаг зурм их чинь шахаж хаяад гизэг чинь хошноруу чинь чигчгдэг эмнэлэг рүү чинь явуулчихсан шүү дээ хүүхээ. Би гэтээ нэг зүйлийг чамаас мэдчих шиг боллоо. Чи өчигдөр яг өөртөөгөө таарсан нэг нөхөрт доллар бэлэглээд байсан. Бараг л миний бодож байгаа мөндөө өдөөд байхыг бодоход хэлэх гээд хэлж чадахгүй байгаа болтой гэж ойлгож байна. Хэрэг тийм бол ахтан доллар хэрэггүй шүү. Харин би чамд туслая чи начиг болоо гэд ийм постыг оруулсан. За тэгээд үүнээс нь одоо яг үнэр цэцэг мөнх Тэмбэрл хоёрын асуудал гэх юм одоо сошиал дээр ирчиг авсан постуудын талаар хэдүүлээ ярих болно. За ингээд яг дэги болон одоо энэ хэний мөнх Тэмбэрл нарын одоо бие биенд ингэж бичижсэн постууд нь үүгээр ингэж бол дууссан байдаг. Одоо хэдүүлээ яг саяны дэлгэр мөрний бичсэн нэг хүүхэн рүү ингэж доллар явуулсан ингэж байгаа энэ сэдвийн талаар хэдүүлээ ярьцгаая. За бас яг энэ асуудал бол бүр Монголын сошиал дээр бүүн боллоо. Бүр маш олон хүмүүс үзээд ер нь мөнх Тэмбэрлийн оруулж байгаа энэ бичлэгүүдийг дандаа л ер нь нэг сая гарсан үзэлт аваад ах шиг бол харагдчихсэн. За энэ нь 4 сарын 10-ны өдрөөс бол эхэлсэн байгаа. За энэ бичлэг дээрээ болохоор сэтгүүлч өнөр цэцгийг болцоонд дуурлаа гэд нэг юм одоо үгдэмдээ цэцгийн баглаа шиг мөртлөө тэр нь цэцгнийхээ хамт ингэж баахан доллар гоохгүй ийм баглаа бариад за тэгээд сэтгүүлч өнөр цэцгийг ингэж болцоонд дуурлаа гэдэг энэ бичлэгийг хамгийн түрүүнд хийсэн. За дараа нь тэгсэн чинь сэтгүүлч өнөр цэцгийн одоо яг нэг юм одоо юудүүлээ сурвалжлагаа хийж байгаа гэх юм уу яг нэг юм мэдээний талаар ингээд ярьж явах үеэр гаднаас нэг залуу орж ирэнгүүтээ мөнх Тэмбэрлийн энэ бэлдсэн цэцгийг өнөр цэцэгт ингээд гардуулдаг байхгүй. Тэгээ өнөр цэцэг бүр ингээд гайхаад юу вэ ингээд хинээс вэ гэдгсэн чинь танд ингээд мөнх Тэмбэрлээсээ ноён мөнх Тэмбэрлээс гэдгсэн чинь мөнх Тэмбэрл гэж хин ингээд өнөр цэцэг бүр ингээд гайхаад тэгж асууж байгаа нь бол харагддаг. Өнөөдрийн 126 гишүүний 10 орчим нь энэ ёс зүйн асуудлаасаа болоод татагдах. Ой сайн байна. Юу баахан мөнгө дүүргүй. Энд чи одоо болж байгаа юм уу? Танд ноён мөнх Тэмбэрл энэ юм гарагт таныг болзоонд ирж байгаа. Мөнх Тэмбэрл гэж юм бэлээ. Мөнх Тэмбэрл? Мөнх Тэмбэрл гэж юм бэлээ.
HR нөгөө гоо сайхны мэсэлд ороод идэг. Яа гинэ. За баярлалаа. За ямар учиртай баахан. Тэгээ авилгатай орчихгүй үстэй. За олон нийтийн өмнө ингээд ингэсгээ тавьчих. Тэгээ би яг цааш нь авч мавлаад хийгээгүй шүү. Баахан $1 За мөнх тэмдэглэлтэй ирч нэг жимт хамт заалан таарад исэн. Манайсаа л илүү нүур аманд анхаарад байгаа залуудаа тий. За задлаад яна урагдах гээд. Яг энэ цэцэг авж байгаа энэ бичлэг нь бол Зарик цэг эмээний одоо пэйж дээр бол орсон байсан. За тэгээд яг энэ Зарик цэг эмээн дээр орсон бичлэгээ өөрийнхөө хувийн аккаунт дээр бол шеэрлсэн гэдэг нь бол харагдчихсан. За үүний дараа болохоор яг ингээд өнөр цэцгийн хүүгээс нь чат ирсэн байна л да. За энэ чат нь болохоор ээж нөгөө мөнх тэмбэрл таныг болцоонд хүрсэн байж дээ хааха. Одоо зөвшөөр тэр цэцгэн дээрх баахан $1 байна лээ хааха. Тэрийг нь хүүд өгчгөө гэд нэг юм чат бичсэн байна. Тэгээ хүүгийнхаа чатны хэсгийг ингээд скриншот хийж оруулангуудаа хүү бол зөвшөөрч байна гэдэг ийм постыг 4 сарын 10-ны өдөр ингэж өөрөө бас ингэж оруулсан байгаа. За тэгсэн чинь үүнийг нь мөнх тэмбэрл бас ингэж скриншот хийнгүүтээ те хүү миний талд гэдэнгүүтээ нэг гараа ингэж байгаа байдлаар ийм эможи бас ингэж үлдээчихсэн байсан. За тэгээд үүний дараа болохоор маргааш нь буюу 4 сарын 11-ний өглөө 8 цагт мөнх тэмбэрл яг тэр өнөр цэцгийн нөгөө цэцгээ авж байгаа те нөгөө $1 цэцгээ авж байгаа бичлэгийг нь бас өөрийнхөө хаяг дээр оруулангуудаа өглөөний мэнд өнөр цэцгээ гэдэг байдлаар ингэж рeel болгож оруулсан байхгүй. За тэгсэн чинь энэ бичлэгийг нь 864 мянган хүн бол үзсэн байсан. За тэгээд яг энэ өдөр өнөр цэцгийн оруулсан пост нь гэх юм бол яг одоо юу гэдэг мөнх тэмбэрэлтэй хамааралтай ч магадгүй хамааралгүй ч байж магадгүй. Зөөцөө энэ постыг нь та нарт уншиж өгье. За энэ постэндөө нөхрөөрөө дижээлгээд л юу ч ойлгодоггүй, мэддэггүй, бусдын асуудалд санаа тавьдаггүй, зөвхөн өөрийгөө бодоод л явж байдаг ихч болгосон гэдэг ийм нэг постыг бол оруулсан. За тэгээд мэдээж хэрэг Facebook дээр бол тэг хүмүүс ингээл баахан ингээл зүрх дараа лайк дарж байгаа гэдэг нь бол харагдчихсэн. Тэгээд яг энэ постоо Threads дээр бас оруулсан байсан байхгүй. За Threads дээр оруулсан чинь тэр нь бүр бөөн хилам болсон байсан манайхаа. За одоо жишээлбэл яг энэ комментуудаас нь та нартай уншиж хүргэх юм бол энд чамд тархиа болгодог малнууд байхгүй баха. Учир нь чи бол оркийн хатан хаан гэж нэг хүн бичсэн байна. За дараагийнх нь тэр бэртгчин чинь чамаа сайн хувь заяанд төржээ гэд энэ коммент бичсэн нь 370 лайкийг авсан байгаа. За дараагийнх нь шантаж хийж мөнгө олохоос л дээшт гэж бас нэг хүн бичээд за энэ коммент нь 146 лайкийг авсан. За тижээлгэнж гэх шиг золбон хүүхдээ золбон аваа шүү гэдэг нь болохоор 91 лайкийг авсан. За тэнгуүтээ Facebook дээр л ингэж бичтэй тэнд чамайг юу ч бичсэн дэмждэг баг байгаа штэ. Энд бол тархиа угаалгачихсан хар мас бараг байхгүй гэж найдаж байна. Өрөвдөлтөй санагдчихлаа. Хинээс чамаагүй өөрийгөө магтуулах гээд байж ядаад гэж бичсэн нь 43 лайкийг авсан байгаа хгүй юу. За тэгээд бас нэг хүний бичсэн комент гэх юм бол хаяа жоохон бодолтой бичиж байвал би ч өрөх толгоосон ээж эмэгтэй тэглээгээд хантайгаа сайхан байгаа гэр бүлийг эмэгтэйчүүдийг хараад баярлдаг бахархдаг. Зарим нэг нь бас бодлогогүй бичдэг эмэгтэйчүүд байдаг л та. Би сайн хүн учраас сайхан хантай учирсан гэх логик. Харин энэ мэтийн хүмүүсийг бол ойлгодоггүй өрөвдөд л өнгөртгөө гэдэг одоо энэ комментэнд 104 одоо ийм лайкийг авсан байгаа хгүй юу. За тэгээд ер нь л энэ Threads дээр бүр маш олон хүмүүстэй ингэж өнөр цэцэр рүү дайрж байгаа гэдэг нь бол харагдчихсан. Тэгээ ялчгүй нөгөө Threads ороод ингэж явж байгууд яг энэ пост надаас нэлээд олон харагдсан байхгүй юу. Тийм болохоор та нартай бас ингэж ярьж өгч байна. Тэгээд зүгээр миний бодлоор яг саний постыг мөнх тэмбэрэлтэй холбоод ярихад те зүгээр ингэж юу ч хийдэггүй ингэж эрхлээд баг ингэж байждаг эмхтэй болгосон гэдэг байдлаар ийм пост ингэж бичсэн юм шиг те. Гэтэ энэ л үгүй л ахaltaа. Тэгтээ би зүгээр яг мөнх тэмбэрэлтэй холбоотой иймэрхүү зүйлүүд гарч ирэнгүүт ийм пост бичиж байгаа нь бас сонирхолтой юм шиг санагдсан. Гэтэ би бол мэдэхгүй байна. Тэгээ та хэд маань үүн дээр юу гэж бодож байгаа вэ гэдгийг манайхаа комент хэсэгт бичээрэй. За тэгээд энэ хоёрынхоо талаарх бусад постууд руу орох юм бол за үргэлжлүүлээд 4 сарын 12-нд мөнх тэмбэрэл бол тийм бичлэгийг оруулсан. За энэ бичлэг дээрээ өнөр цэцэгтэй болцох болцоондоо явлаа гэдэг одоо ийм бичлэгийг оруулад за энэ бичлэгийг нь 671 мянган хүн үзсэн байгаа. За дараа нь болохоор 2 цагийн дараа буюу яг одоо 20 цагт өнрөөгөө хүлээгээд байж гинэ гэдэг одоо нэг юм зургийг оруулсан. За энэ зураг нь болохоор 5200 хүн реакшн дарсан байгаа. За тэгэхээр бол мэдээч хэрэг маш олон хүмүүст хүрсэн гэсэн үг. За тэгсэн чинь өнөр цэцэг яг энэ постыг нь орсноос хоошоо тий бараг нэг 50 минутын дараа байгаа хгүй юу. Өнөр цэцэг нэг
постыг оруулсан. За энэ пост дээрээ амралтын өдрийн мэндэ намайг болцоонд урьсан мөнх тэмбэрлэлтэй баярлаа. 2 хүмүүс маргаашнаас сургуультай явж эхэлнэ. Хувц сунрыг нь бэлдэх ус цасанд оруулах гэд ихчин завгүй байна. Мөн мягмар гарагт Франц руу маш чухал томилтонд явна. Түүнээс наан хөвгүүдээ гэр орноо эмхлүүлэх ажлууд байна. Дараа арагшаа ярихгүй тухтай ярьж цуя гой цэцэг байлаа. $10 бол таалагдсангүй. Тиймээс яг бүтнээр нь буцаагаад өглөө баярлаа. Намайг уучлаарай гэдэг ийм постыг ингэж оруулсан байгаа. За бас л энэ нь Threads дээр нэлээд яригдчихсэн. Хүн бүр ингээд сэтгэл гаргаад те ингээд урилга өгөөд ингээд болцоонд урьж хат бүр ингээд очихгүй байхдаа яах вэ те. Тэгэд очихгүй байсан ч гэсэн эртхэн хариу өгөхгүй. Яагаад бүр ингээд те хизээ хойно ингээд хүнийг хүлээлгчэд хариу өгж байгаа юм бэ гэдэг байдлаараас хүмүүс нэлээд олон постууд бичиж байгаа гэдэг нь бол харагдчихсэн. Гэсэн чинь мөнх тэмбэрлэлийн хувьд гэх юм бол яг энэ өнөрөөгийн посттанд зэрэгцээд нэг бичлэгийг оруулсан. За энэ бичлэг дээр болохоор өнөрөө бит хоёрын болцоо гэдэг одоо ийм тайлбартаагаар за тэгэл яг нөгөө ингээд засчихсан ширээн дээр ингээд сууж байгаа гэдэг нь харагдаад тэгээд яг одоо тэр сууж байгаа газрынхаа тийм менежерийг дуудаад танаа яг аль хоол гоё вэ? Эмэгтэй хүнд яг юуг санал болгох гоё вэ гэх мэтчлэн ярьж байгаа нэг тийм бичлэг бол оруулсан баггүй. Тэгээд эцэст нь 22 цаг өнгөрч яхад мөнх тэмбэрл ширээн дээр лаага үлэнгүүтэй хүлээхээ зогсоов гэдэг одоо нэг тийм бичлэгийг бас оруулсан байгаа. За тэгээд мэдээч нөгөө өнөрөөгийн постоос ингээд нэлээд явцсан шүү дээ тий. Гэсэн чинь мөнх тэмбэрл ингээд өөрийнхөө хүлээж байгаа зургийг өнөрөөгийн нөгөө нэг ингээд зурагтаа арчиж байгаа зурагтай нь хамт ингэж оруулангуудаа Photoshop-оор зурагтан дээр намайг оруулаад өгөөч гэдэг нэг юм постыг оруулсан байхгүй. За тэгэл хүмүүс бүр яг энэ хоёрыг бүр ингээд 9 шидээр бүр ингээд янзлаад оруулсан байсан заяа. За тэгэл гурвалжин дөрвөлжин бурхны хүү харамлаад байлаа шүү гэдэг нэг юм коммент байна. За тэнгуүтэ болж ийн хөө гэдэг коммент байна. Мөрөөдөд мөнгө төлөх биштэй тийм ээ хөө гэтэнгүүтээ ингээд өнөрөө зурагтаа арчиж байгаа дотор нь ингээд мөнх тэмбэрл ингээд байж байгаа юм шиг те. Тиймэрхүү байдлаар бүр аюун мундаг бас ингэж янзлсан байсан. За тэнгуүтэ яг ингээд мөнх тэмбэрлийн харж байгаа зурган дээр өнөрөө ингээд гараараа баг ингэж мингэж байгаа юм шиг те. Нэг тиймэрхүү зургийг бас ингэж гингүүтэ. Тэгэд нэг иймэрхүү маркетэ болцож бай гэд бас оруулсан байсан. За тэнгуүтэ май 2 балаа минь гэлтэнгүүтэ хамт ингээд баг тэрвэрлээд байгаа юм уу те. Тиймэрхүү байдлаар энэ хоёрын зургийг ингэж янзлж оруулсан гэдэг нь бол харагдчихсан. Үүнийг нь мэдээж манай зураач өргөл яаж зүгээр байх вэ? Мөнх тэмбэрлэг нэг урд нь нөгөө нэг юугаар за би энд ингээд зургийг оруулчих яг хэлж мэдэхгүй байна. Юу ч мөнх тэмбэрлэг ингэж араас нь юм шиг ингэж зурсан байдлаар оруулангуудаа яаж байгаа юм бэ өнөрөө чи гэдэг одоо юм тексттэйгээр ийм зургийг бол оруулсан байсан. Тэгсэн чинь мөнх тэмбэрлэл бас л яг энэ зургийг нь оруулангуудаа нэг л хүн дутуу гэдэг байдлаар энэ посто ингэж хийсэн байгаа хгүй. За тэгсэн чинь өнөр цэцэг дараа нь дахиад пост оруулсан. За үүн дээрээ болохоор мөнх тэмбэрлэл нь яасан гэд байгаа юм бэ? Блоклчжээ би бүр өмнө нь ямар хоол байсан юм болоо. Би капар нөгөө $1000 нь явуулсан авчуу мөнгөө хийхээ залгаад л байгаа байхдаа энэ олон дуудлага аль нь юм болоо. Зарим чатаар за өнөрөө над мөнх тэмбэрлэл чинь аюултай шүү. 2 хүүхч нь яа нeenч гинөө та нар нэрийн хөвгчлээ хүмүүс юм а гэдэг ийм пост оруулаад за энэ пост нь 1600 реакшныг бол авсан байгаа хгүй. За тэгсэн чинь үүнийхэн дараа дахиад мөнх тэмбэрлэл пост оруулсан. Яг саяны хэсгийг нь те ингэж скриншот хийж оруулангуудаа би мөнгө олсон ч хайраа олоогүй гэдэг ийм постыг оруулсан байгаа хгүй. Дахиад өнөр цэцэг те одоо ингэж мөнх тэмбэрлэлтэй хамт байгаа юм шиг зургийг ингээд AI-аар янзлсан гэж бол харагдчихсан. Тийм янзлсан зураг оруулангуудаа суман дээр бор гэрте байна. Хүрээд ирэх юм биш үсттэй өвчтөй золигч нь гэдэг пост оруулсан. Тэгээд энэ постноос 6000 реакшныг авсан байгаа хгүй. За тэгсэн чинь бүр яг энэ нь биелсэн гэх юм уу. За одоо биелсэн гэх юм уу да тий. Одоо тэгэл өндрөө нөгөө нэг хөдөө гэрте байгаа гэл нэг юм бичлэг рeel энэ төр оруулаадсан байхгүй. Тэгсэн чинь мөнх тэмбэрэл бүр ингээд хөдөө өндрөө дээрээ очихоор явж байна гэд цэцэг аваад явж байгаа бичлэг оруулаад за тэгэнгүүтээ бүр ингээд очоод уулзаад хамтдаа зураг хуулаад цэцгээ өгөөд ийм одоо ингээд үйл явцууд бол өрнсөн байгаа. Хамгийн сүүлд нь өнрөө яг нэг цэцгээ бариад ингээд зам дээр маш олон зураг авахуулангуудаа хөөрч гсэн хахаа гэдэг эможи тавиад яг энэ пост ол ингэж оруулсан байгаа. Сая тэгэл энэ хоёр хүмүүсийн энэ ээлжид пост юмнууд нь бол маш олон хүмүүст хүрчээсэн гэдэг нь бол тэр үзэлт реакшнуудаас таад маань мэдсэн байх гэж бодож байна. За тэгсэн чинь бас нэг сонирхолтой зүйл гарч ирсэн. Энэ юу вэ гэхэлэр одоо өнөр цэцгийгтэй мөнх тэмбэрлэлтэй хамт байгаагаар гэж бодож байгаа лайк дараарай гэлтэнгүүтээ Монгол комментиг хөтлөгч бэлгээтэй байгаа гэж бодож байгаа зүрх дараарай гэх мэтчлэнтэй ийм давлгаа бас яваад хэлсэн мөлий. За тэгээд бас мөнх тэмбэрлэж яг энэ дэлгэр мөрөн өнрөөтэй ийм пост юм оруулахаас өмнө нэг ёгтож тулга гэдэг хүнтэй бас ийм постоор одоо үгүй бас юм хандлт авсан юм пост хийгээд явж исэн шүү дээ тий. Тэгсэн чинь яг энэ ёгтож тулгана үнээр нь хариулаа мөнх тэмбэрлээ энэ юу хүн юм бэ гэдэг
байдлаар өнрөөгийн зургийг оруулаад бас нэг юм хөгжилтэй пост явж исэн. Тэгээд энэ болгон бол яг энэ хідэн хүмүүсийн те олон хүмүүсээс хандлт авах гэсэн л зорилготой хийгдэж байгаа. Тэгэл өөрсдөө хөгжөөж байгаа нэг юм хөгжилтэй байгаа л нэг юм үйл явц шүү дээ. Тэгээд энэ хүмүүс бол тэр зорилготой хүрч чадсан гэж бол би бодож байгаа. Яагаад гэвэл сая сошиал дээр яг энэ хідэн хүмүүсийн талаар л маш их яригдлаа. Тэгээд ялцчгүй энэ хідэн хүмүүсийн тэр үзэл, реакшн, за тэмүүтэ трейдс дээр хүртэлтэй бусад пэйжүүд дээр хүртэл яг энэ хүмүүсийн талаар ингэж ярьж исэн байхгүй. Тэгэхээр ялцчгүй би бол зорилготой хүрсэн гэж харж байгаа. За одоо бүгдээ хамгийн сүүл яригдах сэдв рүүгээ орж ийн. За энэ сэдв нь болохоор яг саяхан гэх юм уу та тий сүүлийн хэдэн саруудад олон хүмүүсийн анхаарал хандалтыг аваад бид нарыг чочроож исэн одоо тэр хэрэгүүдийн талаар байгаа. За эхнийх нь болохоор нөгөө 16 настай охин байгаа шүү дээ. Нөгөө хохирогч охин. За тэр охины ээж нь давж заалтах одоо шүүхт давж заалтах хүсэлт гаргаад тэгээ шүүх тус хүслийг нь хүлээн авлаа гэдэг мэдээлэл бол явж исэн. За энэ мэдээлэл нь 4 сарын 9-ний өдөр зариг цэгийн дээр орсон нийтлэл байгаа хгүй. За үүн дээр шүүх отгон туяагийн давж заалтах хүсэлтийг хүлээн авчээ. 16 настай охины хүнөөсөн хэргийн шүүх хурал өнгөрсөн 1-р сард болж шүүхээс давагд орчид бүх насаар нь хорих ялгааноч харин тухайн үед хамт байсан гих Номин Эрдэнэ Ган Эрдэнэ инх сайхан нарт холбогдох хэргийг гэрхсэхгүй болгож шийдвэрлсэн юм. Харин Талигач охины ээж отгон туяа анхан шатны шүүхийн шийдвэрийг эсэргүүцэн давж заалтахаа мэдэгдээд байсан. Тэгвэл түүний хүсэлтийг нийслэлийн давж заалтах шатны шүүх хүлээн авчээ гэдэг ийм мэдээлэл байгаа. Тэгээд ер нь цаашдаа одоо энэ хэргийн талаар дахиад яригдах зүйлүүд гарч ирэх бах. Тэгэхээр хэдүүлээ тухай бүрт нь яриад явна. За дараагийн ярих сэдв нь үеийнгийн дээрлэлт буюу яг саяхан Шангрилагийн нэлээд аимшигтай хэрэг гараад олон хүмүүст бас ингэж хүрээд явж ирсэн шүү дээ. За тэгвэл одоо яг энэ тус хэрэгтэй холбоотой бас шинэ яригдах зүйл гарч ирсэн. За энэ болохоор Icon цэгийн дээр орсон нийтлэл байгаа байхгүй юу? За тэгээд өчигдөр буюу 4 сарын 15-ны өдөр бол орсон байгаа. За үүн дээр үеийнгийн дээрлэл хүүхдүүдийн дунд нэлээд их байгаа нийгмийн тулгымсан асуудлуудын нэг болоод байна. Өнгөрсөн он гэхэд үеийнгийн дээрлэлтийн шинжтэй 504 гомдол мэдээлэл бүртгэгдснээс 246 буюу 48.7% нь гэмт хэргийн шинжтэй байсныг цагдаагийн ерөнхий газраас өнөөдөр зохион байгуулсан өдрийгөө ирээдүй хэмээн аяны хэвлэлийн хурлын үеэр мэдээлэв. Гэхэр ч бүр энэ бүр амар хооцтой тий бүр 504 гомдол ирээд тэгээ бараг л таал хувь нь ингээд гэмт хэргийн шинжтэй байсан гэж байна тий. Тэгэхээр энэ бол үнэхээр амар тооно гэж бол би харж байна. За тэгээд цаашлаад түнчлээ нэгнээ дэрлэгж бийт нь хүнд гэмтэл учруулсан бол 12 жил хүртэлх хугацаагаар хорих ялтай гэмт хэрэгт тооцогддог гэдгийг цагдаагийн ерөнхий газрын урьдчилан сэргийлэх албаны хүүхдийн эсрэг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх хэлцээний дарга цагдаагийн дэд хурандаа будцаан анхааруулсан юм. Тус эвлийн үеэр олон нийтийг зочруулсан үеийнгийн дээрлэлтийн хэргийн шалгалтын явцын талаар тодруулахад цагдаагийн ерөнхий газрын мөрдөн шалгах албаны хүүхдийн эсрэг болон хүүхдээс үйлдсэн гэмт хэрэг мөрдөх хэлцээний дарга цагдаагийн хурандаа мөнх бат үеийнгийн дээрлэлтийн талаар хүүхэд хамгааллын тухай хуульд тодорхой заасан хид хідэн хүүхэд нэг хүүхдийн биед халтах, биеэр болон цахимаар халтах, занал хийлэх зэрэг үйлдэл улмаас эрүүгийн хуульд заасан гэмт хэргийн шинжтэй бол тухайн зүйл хэсэгт хамаарах зүйчлэлээр мөрдөн шалгах ажиллагааг явуулдаг. Харин гэмт хэргийн шинжгүй бол зөрчлийн шалган шийдвэрлэх тухай хуулиар шалгагдана. Цагдаагийн байгууллагад мөрдөн шалгах болон зөрчил шалгах ажиллагааг хамтд нь явуулдаг. Цахимт хүүхдүүд нэгэндээ халдаж буй бичлэг нийтлэгдсэний дагуу цагдаагийн байгууллага мөрдөн шалгах ажиллагаа явуулж байна. 4-р сард багтаан шийдвэрлэгдэх байх уг хэрэгт хэдэн хүүхэд холбогдсон шалгагдаж байгаа талаар мэдээлэх боломжгүй гэвэ гэдэг аахгүй юу. Тэгэхээр ер нь бол тус хэрэгтэй энэ сарда багтаад бол шийдэгдчихэн. Гэхдээ одоогоор ямар нэгэн ийм мэдээлэл өгөх боломжгүй гэдэг хариултыг бол өгөөд байгаа юм байлээ. Үнэхээр л үнэн мөнөөрөө ингээд яг хууль ёсны дагуу шийдэгдээсээ тэгжиж л дараагийн аимшигт хэрэг гарахаас яг үндэ сэргийлэх байхгүй те. Тэгэхгүй энэ хэрэг ингээл өнгөрчих юм бол тэг цаашлаад бас ер нь л дараагийн хэрэгүүд ингээ болчдөг юм байна гэл яг нэг тийм л одоо үеийн ойлголтыг хүүхдүүдэд бас өгчих юм болоо гэж бол би бодож байна. За тэгээд та нартай энэ удаагийн бичлэгээр иймэрхүү зүйлүүдийг ярьж өглөө. Тэгээд эхнэрийн өрхийн талаар нэрээ бичлэг хүлээж байгаа хүмүүс байгаа юм лээ. Тэгээд хэдүүлээ яг дараагийн бичлэг дээр эхнэрийн өрхийн одоо тэр дөрүүдийн сэтгэл зүйн асуудлын талаар ярьсан бичлэгээ хийх болно. За тэгээд бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзцай хөрх хүмүүс минь түр баяртай.